Яа. За ер нь манай Монгол улс бол өргөн дэлхийн гадар нутагтай, цөөхөн хүн амтай. Гэтэл хүн амынхын 50 гаруй хувь нь зөвхөн Улаанбаатартай төвлөрчхөд. Өнөөдөр гадрын хөрсний бохирдол, дагарын бохирдол, замын бөгдрөл гэж бүх хүндрэлтэй асуудлууд энд бий болсон. Тэгэхээр бид нар хөдөө орон нутаг одоо иргэдээ тэнд нь ажилтай, орлоготой болгох хөдөө орон нутгаа хөгжүүлэхэд бид анхаарах ёстой. За тэгээд ер нь бол аймагуудын бараг бүх сумуудад энэ хөлийн цэсийн маргаан байгаа. Тэгээд энийг шийдвэрлэж чадахгүй удаж байгаа л да. Шийдвэрлэх ч амаргүй байгаа. Тэгэхээр би банкуудаас даргаас асуух гэж байна. Зүгээр энэ Өвөр хангай аймгийн 10 хэрийн тарагт сум, Баян Үлгийн аймгийн Үлгийн бугт сумдын хэдийн зэсэд өөрчлөлт орох гэж байна л да. Тэгэхээр энэ зөвхөн энэ орон нутгийн иргэд сумдын иргэд хоорондоо одоо засаг захиргаа тохиролцоод зөвсөлтсний үндсэн дээр энэ өөрчлөлт хийгдэж байгаа юм уу? За бусдууд нь бол хоорондоо нэгэнт ойлголцоогүй байгаа учраас хийгдэх боломжгүй байгаа юм уу? Энэ талаар тодорхой хариултуудыг ер нь цаашдаа ямар бодлого болж байгаа вэ гэдгийг бас тодруулж асууя. За ажлын хэсэг хариулах уу? За 84 дугаар микрофон ажлын хэсэг. За эрхэм гүшүүн бэлэгтэд ийм асуултанд хариулъя. Газар зохион байгуулалтын одоо зург зүүн газар энэ нар ганхуу. За ер нь энэ хэлийн засгийн маргааны асуудал бол ер нь аймагуудад аймаг хоорондын маргаан гэж бол харьцангуй бага. А бичиг хууль тогтоомжийн одоо дагуу одоо буруугаас болж гарсан маргаан гэж үнсэндээ одоо Монгол улсын хэмжээнд нэг маргаан байгаа. Аймаг хоорондын хилийн засгийн маргаан гэдэг нь хоёр маргаан байгаа. Үндсэн сум хоорондын маргаан гэж бол бас тодорхой хэмжээд эзэлдэг. Гэхдээ энэ юмнуудыг өнгөрсөн жил засгийн газрын ерөнхий сайдын 29-р захирамж гэж 89-р захирамж гэж захирамж гараад тэр захирамжийн дагуу манай барилга хотоогуултын сайд Бадилхан халсан ажлын хэсэг ажиллаад үндсэндээ 12 энэ аймаг сумдын хоорондын хилийн маргааны асуудал тавигдсан маргаануудыг бид одоо шийдсэн байгаа. За мөн түүний зэрэгцээ өнөөдөр гол гарч байгаа маргаан нь бол юу хөтэй зэрэг нөгөө хилийн цэсэн иргэд өөрчлөнө мэддэггүй гэс болж үүссэн энэ маргаанууд гардаг. Энэ дээр бол жишээ нь нөгөө 1971 онд хийсэн 71 онд хийж батлагдсан газрын зургаар газрын зург нь нууцын зэрэгэлтэй байдаг учраас бүх сумдын дарга нарын сэпэнд нь ингээ хадгалагдаж байдаг учраас иргэд нь өөрснөө нөөс хилийнхэн цэсийг мэддэггүй тэрнээс болж ингээ маргаан үсгэд байдаг ийм тохиолдлууд байдаг. Ийм одоо маргаан болвол үндсэндээ өнөөдрийн байдлаар 140 орчим маргаан гарсан. Энэ маргааныг бид нар тухай тухай бүрд нь бол иргэд нь ойлгуулах замаар бол ингээ шийдэд явж байгаа. А ер нь бол их хурл ер нь хилийн цэс газар усны нэр гэгч жишээтэй газартай холбоотой аливаа бүх шийдвэрүүд эцсийн шийдвэрийг их хурл гаргахаар одоо хуйчлагдсан байдаг. А тэгвэл бидний гол баримтлаж байгаа зарчим бол сум орон нутгийн иргэд нь харилцан тохирсон тухайн орон нутгийнхаа иргэдийн хурлаар хэлцээд дараагийн шатны иргэдийн хурлд орж ахиж хэлцээд тэгээд ирсэн зүйлийг бид нар ажлын хэсэг дээр хуралдаад тэгээд засгийн газраар оруулаад тэгээ их хурлд өргөн барьж ингэ шийдүүлдэг ийм зарчмаар ажиллаж байгаа. А энэ хоёр сум одоо нийтдээ бол аймгийн төв нь ийм маргаантай байгаа 12 аймаг байсан. Эннээс одоо 2 аймаг нь ингээ орж ирж байгаа. А бусдын аймагуд бол бид нар 2018 оны 9 сард бүх аймагуудад ийм маргаантай асуудлаа шийдъя гэсэн албан бичгийг өгсөн. Энэний дагуу одоо тодорхой саналаа одоо иргэд дээр хэлцүүлээд хоорондоо зөвшөлдсөд ирсэн санал бол хараахан байхгүй. Ирсэн хоёр нь бол Баян Үлгийн аймаг, Өвөр хангай аймаг бол ирүүлсэн. Энэ бол яг одоо ямар нэгэн иргэдийн хооронд зөрчил маргаан хоёр сумын хооронд
ямар ч зөрчил маргаан байхгүй болж ингээ албан ёсоор ирсэн байгаа. За зүгээр Дашрамт дэлгэд юу Өвөр Хангай аймгийн асуудал бол бараг 6 жилийн өмнө харилцсан зөвшөлдсөн байсан. Тэгвэл процедурын янз янзын нөгөө сонгуул болоо дарга нар нь өөрчлөгдөд гихчээд удсаар угаад үндсэндээ энэ асуудал хойшлсон. Ойлцгоцор угаад одоо иржиж байгаа. Баян Улгийн аймаг бол үндсэндээ бараг 4 жилийн өмнөөс хөөцөлдөд одоо ингээ энэ асуудал цэгцрээд орж иж байгаа юм аа. За бэлэгт шүүнийг минут. За анхудагаас дахиад нэг тодорхой одоо хариулт авмаар байна. Одоо хөдөө орон нутгийн энэ аймагуудад шин сурчлын бүс рүүгээ уг нь иргэддээ одоо урд нь ерөөсө газар өмчилж авч байгаагүй иргэддээ тэр 0107 0103 5-аар нь ингээд өвжмөр байх юм. Энэ тэгэл суглаагаар жилдээ өгдөг ийм байдалтай байгаа байгаа байхгүй. Хэрв аймаг сумдуудад энийг суглаа гэхгүйгээр айтайхан одоо тэр өгсөн өргөдөхийн дагуу газар өмчлөх хэрхийн одоо тэр гэрвлийнх нь хэрэгсэнд. Ингээд өгж явах юм бол энэ хот руу одоо төвлөрсөн энэ байдал чинь бас өшөө гайгүй болно. Тэнд нэг өөрингөсөн өмчлсөн газартай болсон юм чинь дагуулад бас амжиргаагаа Улаанбаатар хотод биш хөдөө орон нутгад уу болж ажлын байртай болох бас нэг төвлөрөх нөхцөл бий болмоор юм. Энийг цааш дээр нь яаж зохицуулах юм бэ? Суудагаараа хитгэнийг өгөөл тэгэл байхгүй. Найн дүрв. Найн дүрв дэгэр микрофон. За одоо би түрүү хэллээ аймгийн төв нь өөрөө сум болчихсон. 1959 онд Ардын их хурлын шийдвэрээр Монгол улсын хил энэ нутгийн дэвсийн хилийн эзэн тогтоосон байдаг. Тэрний дараа 1971 онд ахин одоо шинчилсэн тогтоосон. Тэгээ энүүгээр үндсэндээ аймгийн төвүүдийг хот гэж хот болгоцсон байсан. Хот болгоцсон байсан нь 1994 онд бүгдийг ахаа сум болгочихсон. Сум болгочингууд нь нэг сумын төв дээр нэг сумын нутаг дэвсгэр дээр ахад аймгийн төв нэг жижигхэн сум болоод ингээд гарцсан. Тэгээ энэ нь өөрөөр хэлбэл хөгжлийн явцад хүн ам нь олшроод ирэхтэй зэрэг нөгөө тогтоосон 94 он тогтоосон нөгөө сумын төвийнх нь хилэн дотор багтхан болоод ингээд маргаан үсэд явж байгаа. Одоо энэ чинь газрын бүртгэл хийх хэрэг бүртгэл хийж За бэлэгт шүүн нэмэлтийн минут тодруулъя. Одоо сая үндсэн хуулиар аймгийн төвийг ер нь хүн амынх нь одоо тооноос шалтгаалаад хот сум нийслэлгээд ингээд ялгдах хэмжээнд үндсэн хуулиар ороод ирсэн л дээ. Тэгэхээр энэ хавртаа шийдэгдээд хэрвээ аймгийн төв болоод аймгийнхын төв үсгэн ингэх юм бол одоо цаашдаа тэр газар өмчлөх хэрхэн тодорхой хэмжээнд боломжтой болох уу гэдгийг тодорхой тайлбарлаад өгөөч. Иргэд бас энэ талаар ойлголттой болмоор байна. Ноён дөрөвдүгээр микрофон. Юу хот тосгоны эрхцүүлэн байдлын тухай хуулиар хот тосгон хоёр бол хоёр сум хоёр аймаг дамжаад эдлбэр газартаа байх нь болдог байхгүй юу? Ангид л нөгөө хот гэдэг чинь байхгүй болсон учраас сум учраас өөрийн хилтэй тэр хилэн дотроо л ажиллана. Тэгэхээр сая үндсэн хуулийн 57-ын 1 дээр бид тэр хот гэдгийг ахиж сэргээж өгөөч гэдэг хүсэлт тавьсан боловч 57-ын 1 маань батлагдаагүй 57-ын 2 дээр Эрдэнэт Дархан хотыг хот болгоё гэсэн юм шийдвэр гарсан. Одоо бол энэ хоёрыг оруулахтаа энэ үлдсэн 12 аймгийн хот болох ер нь бүх аймагуудын төвийг хот болгохоор оруулах юм бол газрын ямар ч маргаан байхгүй болж ингээд цаашаа бол өмчлөх ашиглах бүх эрхцүүн харилцаа үүсэх юм нэгдээд хил хязгаард баригдахгүй ингээд болох боломжтой болж байгаа юм. За, Бадмааны мөгийн Батэрдэн гүшүүн асуулт асуув.
За би нэгдүгээр таны хариултаас үүсгэд бид чинь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд хувьд батлаад бол энэ улсын чанартай хот, үсгийн чанартай хот, орон нутгийн чанартай хот гэдэг энэ хотуудыг байгуулахар одоо хуульчилсан гэж үзээд байгаа шүү дээ. Тэгэхээр та бол аймагуудын төвийг хот болгох асуудал шийдэгдээгүй гэдэг ингэж байдаг. Энийг нэг нөгөө лүндэ жансан багш